Тэгээд юу яриад байгаа
Чи чи манай сургалт бүр юм ямаараа тэргүй нэстэ цогцог гоё охин байсан чи. Ээж чи сайн уу? Ээж гайгүй чи нэр ямар ууруулж вэ? Яагаад ч юм хаалхаас бүр сонирсан юм даа. Чи би бүр чамаг орч ирэх түрүү таньсангүй шүү дээ. Чи манай ээжээс ч хөгшөө харагдчих. Ээж чи хэдтэй? Манай ээж долог ууртай. Яна яна ямар ууруулж вэ? Ай ээж сута миний нэт. Тэнэ яг одно чичмэр яана. Түр аян шисуу. Тэр мөнгө чи хайр үзтэн. Түр ээ түр. Чичнэ бай цоглог цоо хөрх охин байсан. Тэр одоо энэ чичнэ марамж дохтой ямар мундаг тэргүүний юм юмараа яста манлайлдаг хөхтэйс чи юм юмараа муу болцсон байж тий чи. За яг яг. Ээ сайн сайхан юу энэ чи. Амтрын ямар байна. Ямар унжигдсан бэ штэ энэ яа. Юу яагаад мэ ямар юмны уур унжигдсан хэснэ гой цоглог охин юмс. Яшээ одоо би ч хамта юм яриад байна штэ одноо. Гэтэ бүгд ээл та. Чааж би нэг яалаа. Амдэрс ямар байна? Найз энэ тусах нь яах вэ? Үгүй сайхан байна амдэрс сайхан. Юу сайхан байна? Ирээн даван палаж өмсчээд өөрөөсөө том ялааны алуур барьчих. Амдэрс сайхан байна гэдэг юм. Яса их тас уудын нүртэс суусан юм уу? Тэр чинь тэгээ балбарч нүдэр чамаг ийм болгоч юу яа миний найз? Яса найз чинь их сайн үнтэй суусан шттэ. Оо энд нэг ялаа байна. Сайн үнтэй суусан уу юм бэ гэдэг юм уу? Юу яриад байгаа чи? Сайн суугаа чи. Юу сайн байна. Чи яг сайн дээр чи чам. Чамаг харсан чи бүр хачин сэтгэл сайн болж байна шттэ. Сайн суу миний найз. Чи чинь гоёроо байна уу? Ий яах вэ чи яам аа. Энд чи чи ингэж ямар нүд талтармаар уур болох гэж Э энэ ота юу хүүхэн орж ирчээд орон гэрийн минь эцэгтэй чанга чанга хашиграад байна уу? Эцэг энэ миний багын найз охин хатан цэцэг нэг ангид хамт байсан манад ирчихээ. Тэгээд найз охин нь тий сайн байна үү? Эцэг би одоо 10 жилийн найз нь байна л да. Гадаад бас ирчээд сайн гэхэд хашиг, муу гэхэд хашиг өдрө хүлээж нэмээч. Наад мөнгө төлөд ордог байхаа. Миний орон гэрийн амин цэврийн өрөөнд миний төвшөөрлөгөөр гадны хүн орохыг би хараад байх гээд. Уучлаарай. Хурдхан ороод гараа. Үгүй гэж. Ямар амар авгав яа. Энэ амар саграх юм юу? Аалах. Амдрих гэж үз тааж яваа хүн байв. Апчин яг уу? Тэжи халуусан та цайнаас хийж өгөө. Би нөө найзгаа ирсэн болохоор жоохон сүлдээ. Гүгш өөний гол руу гашаа гол дээр бүгөө ирэв. Орсон гарсан уусан тунцаг чийж байгаа бол яах гэж байна. Тэгээд чи бага өгөөчтэй ямар ямар хараад өгч чинь. Баярлалаа болоо найз нь уухгүй. Настай хүний цайнаас нь булацтаад яах. Бэ ээж твшээсээ уух. Тэр одоо найз нь уухгүй. Сайн хүмүүс уухгүй бол тааш даваад. Өөрөө зэрч. Хамаа одоо миний найз штэ. Надад сайхан халуун кофе ээлч. Өтгөн зуураа тагэр найз нь өтгөн уудаа шүү. За би төрөөний сонгохгүй манга. Ой хүмүүс минь. Гүн одоо юу болчихна? Чи зяа чи юу болчих хүмүүс? Мохгүй минь. Орон гэрээ чирж ядж яваа мөхөгүй минь гүч тамираа сэлэмдэв көпэд оос. Орсон гарсан уусан хийж өгөөд барч дуусах нь уу? Тэг чид өөх гэж шууд удаад байгаа юм ба чиний халуусаа таарч ирэхгүй ч юм. Чи чигсэн чи. Би кийтри нэг чаардаж чалгаагаад баггүй охин бүлтэлцүүлээд байгаа чи. Үшээ тэгэ асгач тийм юм хайшаа юм би. Юм ачгүй ясгаад байдаг чи ямар хайшаа орно вэ? Нарийн цаасан бүдүү авгаав энэ одоо. Ээ хара ямбай чи. Аа цай бацхаа бай. Атал гана. Үрсээр зөв үргээ ачлаа. Та нарыг хадан ээч гэж ямар зөв амт юм бэ? Эмдэрхийн арга шиг яаж чад яаж яаж ажиг явуучих вэ? Түсэн гарч маа. Гэдэ аяач ээч юу яриад байна? Яа чи? Гэтэ тэгж хэлдэ дуулч уу ахна штийг тэрийг. Гэтэ цай. Би энэ нь авахгүй юм уу? Цай. Ээ ишгэ яшиг үү? Цай чи ээч гэдэг юм лээ. Чи намайг одоо дүрмтэй.
Чамаага хараггүй гэж нээж бодовта. Хурим найр гэж хөөцөлдөж явсаар байгаа бүр ямар цавгүй байлаа. Чи чи одоо хайччихдгийг. Би бамбаас бензин юм уу чи ивч юм уу нэг юм сольж хаж унаа. Хурим найр гэж мэдээд ердөө зав ала. За бүх юм чинь там босон шүү. Хөө яасаа. Танаа октоудаас бүлтэй суухно уу? Юуны чинь октоуд. Чи өөрөө хурим хийх юм бол надад суух гэж өөрөө хэлээ биз дээ. Би юу? Тихгүй яа гэв чи болооч тийм чи. Хүүшиг юу хорь битчихэж байгаа юм уу? Тэхгүй яа тийм? Хүүшээ! Би одоо яа даа! За болтоо! Хүн томхож байх чинь нэр гэж хорь битээ гатаа яа тийм? Болтоо чимэн надаар битээ гэж томхож байдаа. Хүүшээ! Үдийн нас дээр хорь мигээ сууж явал газар хуваагдаад ошо орох байгаад. Газар хуваагдаад ошо орох гэж юу вэ зүгээр? Харин дээшээ тэнгэр дүнээс ч байгаа юм шиг л болох ба. За, ичи зүсэрсэн шүү. Юу гээд батаагаад байгаа юм бэ? Ичи зүсэрсэн. Гур найжи тан. За, маргааш горын цаг гэрхээр усан шүү. Хүүши маргааш. Фото бочох чи. За, хорн яах вэ? Аяны алсаг болчих дараа нь ярил та. Яа. Ат чим гээх үү ха? Ахны төмөний хөө цай хийж. Өөр хиймэн. Энэ ахын минь хамаг юм юм хийх юм да. Тийм дээ. Гүүш юу юуны тухай нь гүүш шууд хорим хийгээд байна. Одоо яах вэ? Ийшээ гүүч.
тэр юмаа авч ядсаараа оо хөөх юм даа. Энэ бо охин минь бүх юм минь хийх юм чаавал. Ятагаад минь их. Найр яриа зүрх балгууд хайж хэлэхгүй яах вэ чинь ярихгүй яах вэ энэ чи хүлээг бүр сэтгэл төвдөө унтчих чад хамаасан би яг хинний янаг минь тамиг татаадах юм аа гадаа үүсдэг гадаа яах нь тамигаа сай яг ог чартач тогтоод таг гадаа чанар тоглохор хөөхгүй би яа гэлээ Бая, хүүхэн минь ч одоо манай гэрээс яваагүй юу? Хани наад хаяг нүчин дээр шалан дээр бөмбөрөд очихсан. Хаш очихгүй. Шалан дээрээ. Хүй юу? Чамайгаад харч хоёр минут мөн очно үхээс энэ гонгоцсон хүүхнийг харж Ачдаг илүүдээ гарсан уу талга аа хорш юм. За хэн мэдлээ харсаар талаас дагаад нүд чи явж таа. За тоглож байна чи дээ. Хөшөө. Хорон дээр гэж ярих яах вэ? Чи дайц их нөгөө хөшөө юм яасан бэ? Пүү. Хорон дээр юм бидэж явсаар го таг батчих. За яш шиш. Тэгээд зүгээр бас гахаар хүм алчдаг энэ зэрэгтэй байгаа штэ. За ойлгооч дээ чи. Та түгэл яш шиш байж дээ. Ай бачте ай бачте та тайм байтач би ямар ч үсэн бүтээх юм болоо мэдв үү хөрөнгө арай хийх хий хөрөнгө хүн хөт орж байгаа юм шиг ямар үгүй оос надад тэр их бүтээч юм бүр хэрэгтэй юмсан одоо үйдч одоо ерөөсөөр тэрнээс хэрэгтэй юм алга болсон байх үү яах вэ бид өнгөрөөд үгүй биднээс шинэ хүүхдээ тэр газар дээр чи юм байшин байхгаа байх уу юу бай Би тийм муха харагдаад байна. Чи яалаа гэж тий. Чи минь сайхнараа байж үү. Сайхнаж хаалтаа. Хүши. Би одоо ээжтэй чи таардаг болов. Хадам ээжүүдэр эцүү гэж ярих юм биш тий. Чи минь ухаантай чи тоо болж таарна дөө. Болж таарна. Хүшөө. Ухаантайгаа ч хаалттай. Ажуу нааш. Ана энэ хий өрөө рүү орох. Миний өрөө юу? Тийм ээ. Яах нь оо? Чи яах вэ? Чи хүнзэр тоглох юм. Хүнзэр тоглох чи яах нь оо? Ухаан ичин шатгай. Аа, ёо. Ухаанаа сониулдаг гэдэг сони шүү дээ. За, наашраач те. Наашраач. Яах вэ? Хүнзэр тоглох хүнзэр тоглох юм. За, яах вэ? Чи яах вэ? Тэгээ дандаа хоцордог бай. Чи чи. Ийм нэг юм. Аа, та хиймээ. Миний зайхан ч тийм. Ийг бодоод ийсэн чи. Таарч ийсэн бэ шүү энэ мө тэрийн тэрлүү яхих нь одоо өөрт нь илчхөө одоо яах юм бэ миний одоо хэрэггүй одоо хэрэггүй одоо гаднаа одоо хэрэггүй одоо ороо тэр өвгөндийн хамт багт нь би булаагийн дэлгэц үгүй зай тэр хүний гарсны дараа хэлээ аа цаг нь болоогүй байна одоо ийхний аа ингэ одоо ийх гоогоогоо болоогүй ээ болоогүй ба за хэлсэн маргааш барин цаасан чи бидээр яа За я гомбей. Бүгд маань та хэвний. За я. Паулиш. Хөөс ичтэй хийгээд заяа. За. Харин нэр бол нэг сүүд одод яах вэ? Найч мэдээс шууд очих заа юу. За. Чи гадаа манайхаа ирээрээ. Манайхаа. Яг тийм. Ахмад хүмүүс хэрэггүй ч мэр цохоо хэвтэ уусаа байх. Бадаш. За тийм. Бадаш. За. Бадаш бадаш. Тийсэн яахгүй хаада. Би ямар хайш чи нэ. Давай бадаш. Чи одоо манай гэрээс яваагүй юу хүүхэ? Яахгүй ээ. Хилээ. Одоо хил хилдэг цаг болчихлоо. Миний ахи чигээсээ юу үсэж мөрөөдсөн? Чи юу? Бодоод ийсэн чинь бас их дарагч ийсэн биз шүү дээ. Ухаа. Энэ сайхан орон гэр ам амьдрал чи одоо дарагч үүсгэний өөр урахаа болсон юм уу? Хиймээ шулмсгүй. Юу вэ? Тийм ээ. Миний нэг таныг шулмс гэлээ.
ад зитгэн. Муу ад зитгэн. Үшэ. Яат онооч. Үлгч хүүтэн аригдсан байжтэй. Орон гэрийн минь аригдлын үр уурхай болгоцсон байг. Муу босоо ороос мэдв. Муу босоо ороод. Үшэ яана. Муу ямби хар авга. Ядмар хар авга. За хүүхэн минь аригч гарахаар уулзах бий бий. Би та нарын амьдралын төлөө хав гурван айтай хүү хийж өсөдөр би тэрлэгэд хөгш амьны насгүй болсон намайг ад үзээд байгаа бол гайгүй би удахгүй даатараад өгөн заа юу. Миний найзыг даралж ирсэн чи худлаа юу аа? Худлаа юу? Үний штэ! Чи муу даралж ирсэн штэ! Ба яах нь уу? Хүүш! Чи би муу чигэд энэ байх хүүш. Ара гэрээ тэрлэгэ амэгүү! Хой юу? Чи би гарам бишэн. Хүүш! Я сейчас тут там, как раз, сейчас пускай не имею этого. Я не могу.
бас хоёр нэг дор амьдэрдэг үү хаа хүмүүс баяртай ичээ та байлгач тий одноо наа төгшнөгөө тэр асрах газар руу нь явуулчих чинь чи одоо манай гэрээс яваагүй юу яваагүй хүүхэн минь та ирд үссэн бай чи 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 би өнөөдөртөө одоохондоо асрамжийн газар очих нэрээ тулаагүй бай надад нас байна би байна би яг энэ мөчөөс эхэж хадамд гарлаа баяртай иргэд их зайсан байгаараа чи болоос дотроо би дүүхэндээ уур бүр ээж байж байгаа. Ингэж бодож байгаа. Ээж арахгүй штеп. Намайг ирэх нэр. Ээж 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 хэн ээж л. Thank you.
хэвчээ очих шиг. Яасан бэ? Яач юм? Яа. Яасан бэ? Хуй, хуй. Яа, чи яа болч юм? Ажилда явлаа. Өөр хүрээд байна. Улаан цаг яваа. Багтаа гүшиж. Багтаа гүшиж байж үзээ. Яа, оноо мэд. Жордан та хоёр намайг багтан дарлаа. Юу ярьж байна ч? Гэвч тэнд ягаа намайг ингэ ягаа гоо бичиг нэг ястай. Атын чинь батга. Таны над хоёр навч чинь тасраад очихгүй үстэ. Хаач хаалхны хоолтугаа шатлаа. Тань яваа гоц биш ямар юм даа үйдээ суучдгийг. Яасан бид нүд мөстөө усууд гэр юм гэдэг байна нэ. Ямар хаашаа гоцсон бэ? Өгшөө үүдээ тав хаал руу өдрө 20 30 удаа явж байна. Сайн байна уу имэ? Хоо. Манай дээдээ байхгүй. Ни хаас. Сайн байна уу? Энэ бичиг чи хийх зүйлээ төгсөж чадсан. Аа сайн байна гэж чи. Хэдэг би чиний халамжтай болж байгаа шиг. Яасан бэ? Яач юм бэ? Яа. Яасан бэ? Хуй, хуй. Яа, чи яа болч юм? Ажилда явлаа. Өөр хүрээд байна. Улаан цаг яваа. Багтаа гүшиж. Багтаа гүшиж байж үзээ. Яа, оноо мэд. Заа. Жордан та хоёр намайг багтан дарлаа. Юу ярьж байна ч? Гэвч тэнд ягаа намайг ингэ ягаа гоо бичиг нэг ястай. Атын чинь батга. Таны над хоёр навч чинь тасраад очихгүй үстэ. Хаач хаалхны хоолтугаа шатлаа. Тань яваа гоц биш ямар юм даа үйдээ суучдгийг. Яасан бид нүд мөстөө усууд гэр юм гэдэг байна нэ. Ямар хаашаа гоцсон бэ? Өгшөө үүдээ тав хаал руу өдрө 20 30 удаа явж байна. Сайн байна уу имэ? Хоо. Манай дээдээ байхгүй. Ни хаас. Сайн байна уу? Адан чимээ дуудчихгүй. Адан чим би байна л да. За би тэ туулаад байл та. Би адан чимээ танилгаа яах юм. Чи адан чимээ дуудчих заяа. Тэгэд 10 жилийн чинь найз гадаадаас ирчээд байна. Тэгэд уулзъя гээд байна гэд дуудчих. Адан чим би л дээ. Би тэ хотлоо яриад байл та. Чи дууд. Чи нэрээ. Юу хийх юм төстэй юм бэ? Чи. Чи адан чим юм уу? Ямар өрөвдмөр юм бэ надаа? Аа яа штэ чичил. Аттай штэ ямар хай юм бэ? Яг мөн бэ штэ. Миний нэг ямар амар өрөвдмөр муухай болчих юм бэ? Натайно. Ямар оо нэг өвчин цолон тусаагүй үсттэй. Юу яриад байгаа зүгүүлсэн биш үү? Ямар юм өөр болчих юм бэ чи? Чамаг харсан бүр бүр талтарч штэ ямар амар өрөвдмөр юм бэ чи? Чи чи бол манай сургууль бүр юм юмараа тэргүй нээсэ цоглог гоё охин байсан чи. За ээж чи сайн уу? Ээж гайгүй чи нэр ямар ууруулж вэ? Яагаад чамаа хаалхаас бүр сонир санагдаад байна? Чи би бүр чамаг орч ирэх түрүү таньсангүй шүү дээ. Чи манай ээжээс ч хөшөө авдаг чи. Аа ээж чи хэдтэй? Манай ээж 73-тай. Нээсэ цоглог гоё охин байсан чи. За ээж чи сайн уу? Ээж гайгүй чи нэр ямар ууруулж вэ? Яагаад чамаа хаалхаас бүр сонир санагдаад байна? Чи би бүр чамаг орч ирэх түрүү таньсангүй шүү дээ. Чи манай ээжээс ч хөшөө авдаг чи. Ээж чи хэдтэй? Манай ээж 73-тай. Яана ямар ууруулж вэ? Ай ээж сота миний нэт. Би ч юмш ээж хоо. Танай яах вэ? Одно. Чи чинь яана. Түр ай ээж суу. Тэгэхгүй ч гайгүй чи. Түр
ямар цоглог цомог хөрх охин байсан. Тэр одоо энэ чинь марамж дохтой ямар мундаг тэргүүний юм юмараа яста манлайлдаг хүүхдээс чи одоо юм юмараа муу болцсон байж тий чи. За яг сайн сайн юу энэ чи? Амдрал ямар байна? Хүр унжигдсан байж тий энэ яа. Юу яадаг юм бэ? Ямар юмны хүр унжигдсан хэснэ гой цоглог охин байсан. Одно би ч хамта юм яриад байж тээ одно. Гэтэ бүгд ээ л та. Чааж би нэг яах вэ? Амдэрс ямар байна? Найз энэ тусах нь яах вэ? Үгүй сайхан байна амдэрс сайхан гэж юу яриад байна? Ирээн даван палаж өмсчээд өөрөөсөө том ялааны алуур барьчихад амдэрс сайхан байна гэдэг юм. Яса их та суудаг нүртэс суусан юм уу? Тэр чинь тэгээ балбаш нүдэр чамаг ийм болох ч юу яав миний найз? Яас найз минь сайн үнтэй суусан шүү дээ. Оо энд нэг ялаа байна. Сайн үнтэй суусан уу юм бэ гэдэг юм уу? Юу яриад байгаа чи? За суугаа чи чи. Юу суугаа чи? Чи чи сайн дээр чи чи. Чамаг харсан чи бүр хачин сэтгэл санаа болчихсон шүү дээ. За суу миний найз. Чи чи та гоёроо байна уу? Юу яах вэ чи яам аа? Энд чи чи нэг их ямар нүд талтармаар өөр болох гэж Энэ нада юу хүүхэн орж ирчээд орон гэрийн минь эцэгтэй чанга чанга хашиглаад байна уу? Эцэг энэ миний багын найз охин хатанцсан нэг ангид хамт байсан манад ирчих. Тэгээд найз охин нь тий. Сайн байна үү? Эцэг би одоо 10 жилийн найз нь байна л да. Гадаад бас ирчээд. Сайн гэхэд хашиг, муу гэхэд хашиг. Өдөр хүлээж нэмээч. Аваад мөнгө төлөд авдаг байхаа. Миний орон гэрийн арын цэврийн өрөөнд миний төвшөөрлөгөөр гадны хүн орохыг би хэрэг хийх гээд. Уучлаарай. Хурдхан ороод гараа. Үгүй гэж. Ямар амар авгав юм яа. Энэ амар саграх юм юу? Аах. Амдрих гэж үз тарж яваа хүн байв. Ангинд. Би чамд чам гонд дээр дөхөж өгч явж байсан шүү дээ. Аа. Тэр яаж ахаа дөрөвөөс би яах юм? Хойд авах гэж байсан нэг хаалт байж дээ. Хай чигүүмэ. Ашнама уурцлаа. Шотно. Чи дээ ээж хайртай баран юм ягаад санаатай харлаа гэсэн бэ? Би юу гэж ээж хайртай баг санаатай харуулж идэв бэ? Би нуу тоосын арчичих тэгэл эргэсэн чи гараараа шүлээд үнсээ багхгүй юу? Чи яасан могой би юу гэж ээж хайртай баран санаатай харуулж За за уучлаарай чамаг өөр санаатаа хэлсэн юм болоод бас дотроо би дүүхэндээ уур бүр ээж байж байгаа. Би ч бодож байгаа. Ээж арахгүй шүү дээ. Намайг ирэх нь арахгүй. Ээж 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 тань ээж ээж
Борогийн бүх тосыг хамаа боловч их айчих болтой юм. Яг л нэг араас хэрэгэл гэж болсон шүү дээ. Ухаа. Эхтэр чи байсаар байхад хогшоогоор чи хүн жараад багтаа яах вэ чи? Ер нь ирээрээ бай, чинь ингээрээ бай, зүгээр ах шүү хүн зүгээр. Энэ ажилгүй юм ах хөмөрдгийн зүгээр. Аа аа одоо хамгаад яах вэ гэж хооч чиг гэдэг. Дочи хамгийн хийх. Энэ орон гэрээ танд янцлаа даваад явахгүй хамгийн хийх юм. За бүх юм чинь там босон шүү. Хөө яасаа? Танаа ахтуудаас бүлтэй сунах нь уу? Юуны чинь ахтууд? Хм. Үчи чи өөрөө хөрөнгө хийх юм бол надад сунах гэж өөрөө хэлээ байж тээ. Би юу? Тихгүй яах вэ чи болооч тий чи. Хөөсөд хөрөнгө битчихэж байгаа юм уу? Тихгүй яах вэ? Хөөсө. Би одоо яана. За болтоо. Фонтаж чи нэр гэж өөрөө битээ гатаа яах вэ? Болтоо чи минь надаар битгий гэж бодсон. Хүши. Үтэн нас дээр хөрмийг сууж явал газар хуваагдаад доош орох байгаад. Газар хуваагдаад доош орох гэж юу вэ зүгээр? Харин дэжээ тэнгэр дүнээс ч юм шиг болох ба. За, ичи зүсэрсэн шүү. Юу гэж батлаад байгаа юм бэ? Ичи зүсэрсэн. Хөрм найжийн тал. За, маргааш 20 цаг гэрхээр усан шүү. Хүши маргааш. Фотоогоч ах чи. За, хөрм яах вэ? Айны ансаг болчих дараа нь ярилцгаа. Яа. Ат чимгээ хугаа. Ахны үтэн миний хуу. Цай хийж. Өөр хиймэний. Энэ ах минь хамаг юм юм хийх юм да. Тий, тий. Гүш юу юуны тухай нь гүш хөрм хийгээд байна. Одоо яа. Ийшээ өгөөч. Аагээд аа. Ингээ ах ятагаа гарэ. Шунгуудаа би тэр юмаа авч яцсаар оо хоёр бид ингээ ах минь түүх юм юм хийх юм чаваа. Ятагаа авч минь их. Гэтэл яах вэ? Шууд хорн нэг найр яриа зүрх балгууд нь хайж байхгүй яах вэ чинь яах вэ яах вэ энэ чи хүлээг бүр сэтгэл төвдөө унтчих чад хамаарсан би аа яг хин яа таа мэр хэмтэй татаад хин аа батаа үзтэ гасан яах нь эвгасай яг ог чартай тогтоо тэг хаяа чанар тоглохор хөөх үү яа гэлээ Та хүүхэн чи ята манай гэрээс яваагүй юу? Thank you. Do you want? Ани наад хаяг нүчтэй шалан дээр бөмбөрөд очихсан. Хаш очих уу? Шалан дээрээ. Хүү юу? Чамаа гад харч хоёр минут мөн очно үхэж энэ гонголцсон үгний харж Ачдаг илүүдэ гарсан нь талга аа хорш юм. За хэн мэдлээ харсан юм да. Өөр хүрээд ээ. Усаа цахиг ачсан. Ачдаг шиж. Барахтаг шиж байж үзэл. Яах та оно мэд. Яа олчоо. За оно. Жортон та хоёр намайг багтан даллаа. Юу ярьж байна чи? Амьдчтэн. Ягаа намайг ингэ. Ягаа намайг ингэ гэнэлт ястай. Атын чинь батга. Таний над хоёр нар чинь тасраад очих гэдэг. Цаач хаалхны хоолтугаа шатлаа. Тань яваа гоц биш ямар юм даа үйдэж суучдгийг. Яас их хүн үстэй усуд гэр юм гэдэг байна нэ. Ямар хаш уусан бэ? Өгшөө үнэ цаа хаалх руу өдрө 20 30 удаа явж байна. Сайн байна уу имээ? Хоо. Манай гинэ байхгүй. Ни харах. Сайн байна уу? Одон чи би дуудчихгүй. Адан чи би байна л та. За би тэ туулаад байл та. Би одон чимийг танилгаа яах юм. Чи одон чимийг дуудчих заяа. Тэгэд 10 жилийн чинь найз гадаадаас ирчээд байна. Тэгэд уулзъя гээд байна гэж дуудчих. Одон чим би л тэ. Би тэ хотлоо яриад байл та чи дуу.
Нэр нь ямар төстэй юм бэ? Чи шат ма чи юу нү? Ямар өрөвдмөр юм бэ?